Чиний нэрийг хэн гэдэг вэ? Баянтүшиг. Аав нь ямар ажил хийдэг? Компьютерээр тоо боддог. Ээж нь ямар ажил хийдэг? Багш. За, чи цэцэрлэгтээ хэзээ ирдэг? Өглөө. За. Танай багшийг хэн хэн гэдэг? Нороо багш, Цэцэгмаа багш. За. Чи ямар ямар дүрс мэддэг? Хоёр дүрс, нүрчин дүрс, хошуу. За. Чамд найз байгаа юу? Байгаа. Ухаатар аюуш хангал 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 хангай хоёр. За. Найзтайгаа хамт юу хийдэг вэ? Тоглоом тоглодог. За, тоглоомоо тоглож дуусаад тоглоомоо хороод юм уу? Хороодог. Аа, за. Энэ үе. За, чи тоо мэдэх үү? Мэднэ. За, тоолоорой. 2 3 4 5 6 7 8 9 9. 10. За, чи шүлэг мэдэх үү? Мэднэ. Шүлэг уншаад. Буцаа хамгийн.